Багш бол яг л нарны элч. За, Солонгоо багш бол зарчимч хүүхэд шиг зантай. Яг тиймэрхүү дээ заяа. Манай багш бол шударга хүн. Манай багш бол их чадварлаг мундаг хүн. Тэгээ ер нь манай багш бол ингээд миний бодлоор эцэс нь аягүй тийм философи хүн байгаа. Манай багш бол ажлаа хариуцлагатай хийдэг мундаг багш. Солонгоо багш бол миний мэдэх хамгийн тэвчээртэй хүн. Манай Солонгоо багш бол энэрэнгүй сайхан сэтгэлтэй хүн юм аа. Манай багш бол дайчин эмэгтэй. За, манай багш бол хэрэлдэж чаддаггүй юм аа. Манай багш бол сайхан сэтгэлтэй. За, манай багш бол итгэмжтэй. Солонгоо багш бол миний мэдэх хамгийн зөөлөн хүн. Багш бол ухаалаг. Багшийг хоёр үгээр илэрхийлбэл хөрхөл зарчимч. Миний багш бол хамгийн сайн багш. Хөөрхөн шилдэг. Тэгээд цэвэрч. Манай багш бол төмөр хадагтай. Манай багш бол энэрэнгүй. Солонгоо багш бол тийм шударга ширүүн хүн байдаг л даа. Багш бол энэ энгийн ноён нуруу юм аа. За, манай багш бол Гитлер юм аа. Манай багш мөрдлөгч. Бол хайран дотроо хасна гадна хүн юм аа. Манай багш бол сайн туслагч. Манай багш яг миний хэлсэн шиг ээж юм шиг. За. Найз шиг байвал найз шиг байна, зөвлөмж өгнө, тэгэл хэцүү байвал хэлээрэй гэдэг тэгдэг. Тэгээд бас ээж шиг бас ер нь бол бас хоёр дахь ээж шиг юм дахь ээж шиг санагдсан шүү дээ. А миний багш миний хувьд бол эмэгтэй хүн ямар байх ёстой яг тийм л хүн. Би бол багшийг хүчирхэг гэдэг үгээр илэрхийлдэг. Багшийг нэг үгээр дүгнэх юм бол зүгээр л гайхалтай.